Оройн төргийн үзэгчдээ нүүдэл шийдэл нэвтрүүлгийн цоошин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За бид энэ 7 хоног улсын их хурлын гишүүд ба иргэд сэдвийг сонгоо авсан. За 2023 онд батлагдсан үндсэн хуулийн өөрчлөлтөөр 126 гишүүн парламентод сонгогдсон. За энэ дундаа бас 5 нам ивсэл улсын их хурл төлөөлөлтөд ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн за 2024 оны парламент одоо бас хууль тогтоох дэд байгууллага маань хэрхэн үр дүнтэй ажиллав. Энэ талаар бас ярилцсан. За мөн одоо бас 24-өөс 28 оны за 126 гишүүнтэй парламент 3 төвлөршил парламент 2 цэг тэг гэсэн бас стратеги төлөвлөлтийг бас танилцуулсан. Тэгэхээр үүний хүрээнд одоо бас хэрхэн ажиллах талаар ярилцахаар холбогдох зочдыг студидд ураад байна. За ингээд та бүхэн зочдоо танилцуулъя. За миний зүүн гар талаас улсын их хурлын гишүүн Сарамжлуу хүрэлцэн ирсэн байна. За миний зүүн гар талд мөн улсын их хурлын гишүүн Уянга хүрэлцэн ирсэн байна. За миний баруун гар талд хүний эрхийг хамгаалах залуу хуульчдын клуб төрөмс байгууллагын судлаач, хуульч манай Жавхлан маань хүрэлцэн ирсэн байна. За мөн судлаач хуульч Оюун Дэлгэр хүрэлцэн ирсэн байна. За мөн хөгжлийн эрх зүйн төв төрөмс байгууллагын судлаач Билгүн гисэн бүрэлдэхүүнтэй бид өхөн улсын их хурлын гишүүд ба иргэд сэдвээр өнөөдөр бас хэлэлцэн ярилцах болно. За хамгийн эхний асуултаа 3 судлаачаас асууя гэж бодож байна л тоо. За ялангуяа бид бүхэн 20-с 24 оны парламентын үйл ажиллагаа. За энэ дунд та бүхэн маань бас энэ нээлттэй нийгэм форум байгууллагатаас хамтран судалгаа шинжилгээ хийж нэлээдгүй бас томоохон үр дүнгууд гарсан байна л та. Тэгэхээр хамгийн эхний асуултаа би Оюун Дэлгэр хуульчаас асууя гэж бодлоо. За энэ дунд хуульд энэ тогтоомжийн тухай хуулийн хэрэгжилт 20-с 24 оны парламентод хэрхэн явав. За ерөнхий бас харахад за 4 жилийн хугацаанд 160 гаруй хуулийг олон нийтээр хилцүүлэлгүй баталсан. За энэ дундаа 45 одоо хуулийг бол яаралтай гормоор баталсан гэдэг бас тоо статистик та бүхэн гаргасан юмсэн. Тэгэхээр энэ тал дээр та бас мэдээлэл өгч өглөө. За юуны өмнө та бүхэнд хэдэн тоо үзүүлэлт танилцуулъя. За өнгөрсөн парламент маань бол нийт 4 жилийн бүрийн эрхийн хугацаанд 158 ширхэг бие даасан хууль, за 1571 нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, за түүнчлэн 37 олон улсын гэрээгээд үндсэндээ 1700 гаруй хууль тогтоомжийн хуулийн төслийг яг эцэлэн баталсан байна. За эдгээр хуулийн төслүүдээс бол яг нийтэд олон нээлттэй ил тод болгосон байдал бол хангалтгүй харагдаж байгаа. Тухайлбал одоо бидний судалгааны хүрээнд хийгдсэн хэд хэдэн статистик үзүүлэлтийг танилцуулъя. За ер нь хууль тогтоомжийн тухай хуулиар бол аливаа хуулийн төсөлд одоо олон нийтийн эрх ашигыг зөрчиж байгаа тохиолдолд зайлшгүй санал авах зохицуултыг тусгаж өгсөн. Энэ санал авах зохицуултыг бол ямар нэгэн байдлаар хэрэгжүүлэхгүй байх юм боломж бол байхгүй. За гэтэл бидний судалгааны үр дүнгээс харахад санал авах ёстой нийт хуулийн төслийн ердөө 39% олон нийтийн хилцүүлгийг зохион байгуулсан байна. За түүнчлэн ил тод байдлын хувьд бол хуулийн төсөл санал авахд сарын ганц одоо хуулийн төслийг нийтлээд зогсохгүй хуулийн төслийг дагалдах баримт бичгүүдийг хамттан нийтэлдэг. За үүн тухайлбал зардлын тооцоо гэдэг баримт бичиг байдаг. За үзэл баримтлал хуулийн төслийн хэрэгцээ шаардлагын тандан судалгаа, за үр нөлөөний үнэлгээ гэх мэтчлэн хуулийн төсөлд хамаарах бүхэл ийм баримт бичгүүдийг хамт нийтлэх үүрэгтэй байдаг. Эдгээр нь ямар ач холбогдолтой вэ гэхээр нөгөө санал өгч байгаа олон нийт маань хуулийн төсөөс гадна бусад баримт бичгүүдийг уншаад тухайн баримт бичгүүдээс хуулийн төслийн зохицуулах харилцааны талаар, нийгэмд үзүүлэх нөлөөллийн талаар одоо гаргах зардлын талаар гэх мэтчлэн танилцдаг. За тэнгүүд ил тод байдлын тухайд гэвэл эдгээр баримт бичгүүдийг ямар хувьтай байршуулсан байна вэ гэж харахаар 45% орчимтай байршуулсан байна. Тийм. Тэгэхээр үндсэндээ олон нийт одоо мэдээлэл суурилж хуульд оновчтой санал өгөх ёстой. Гэтэл мэдээлэл суур мэдээллийг ингэж ил тод болохгүй байгаа ийм зөрчил бас нийтлэг байсан. Тэгээд тэр санал авсан гэж хэлээд байгаа 61 хуулийн төслийн хувьд бас зарим талаараа асуудалтай. Тодорхойлбол санал авахдаа яг эрх ашиг нь хөндөгдөж байгаа тэр голлох бүлгээсээ санал авахгүй өөр бусад этгээдээ санал авангуудаа эрх ашиг зөрчигдөж байгаа этгээдээ санал авсан мэтээр тайлбарлах ийм тохиолдол байна. Түүнээс гадна санал авж байгаа этгээдээс хамаарат нөгөө санал авах хэлбэрүүд маань өөр байдаг. Тухайлбал бид одоо малчны тухай хуулийн төсөл бол илүү малчид олон нийтээр хөдөө нутгаар явж уулзалт хэлцүүлэх байдлаар санал авах тохиромжтой. Гэтэл яагаад вэ гэхээр тухайн одоо санал авж байгаа этгээдээ нийцэхгүй арга хэлбэрээр санал авж байгаа тохиолдлоос нийтлэг байсан. Тэгэхээр эдгээр үзүүлэлтүүд маань бүхэлдээ бол өнгөрсөн парламентын үед олон нийтийн хилцүүлэг, ил тод байдлын асуудал нэлээдгүй сул хэрэгжсэн байна гэдгийг харуулж байгаа. За баярлалаа. Би Билгүн бас судлаач хуульчаас асуух гээд. За сая бас 160 гаруй хуулийг за энэ дундаа 45 хуулийг бол яаралтай гормоор баталсан гэдэг. Тэгэхээр ер нь бас үзэж байгаа иргэдэд энэ яаралтай горим гэж ер нь ямар бас процесс байна. За энэ зүйл дээр бас за ялангуяа энэ 45 яаралтай гормоор баталсан хууль ямар хуулиуд байсан юм. Энэ тал дээр та бас мэдээлэл өгвөл. За баярлалаа. Телевиз үзэж байгаа үзэгчдээ бас оройн дүргий. Тэгэхээр аливаа улс оронд бол хууль тогтоомжийг олон нийтээр хилцүүлэх шаардлага бол зайлшгүй байждаг. Ялангуяа одоо энэ олон улсын байгууллагууд,
парламентын холбоо гэдэг юм. Тэгээ олон улсын парламентын холбоо, Европын аюулгүй хамтын ажиллагааны байгууллага гэдэг юм. Энэ олон улсад нийтлэг жишг болгож байгаа энэ газруудаас гаргаж байгаа судалгаа, зөвлөмж дүгнэлтээр юу гэж хэлээд нөхөр ер нь энэ хууль тогтоомжийн төслүүд ялангуяа хүний эрхийг зөрчиж байгаа. За зарчмын хэмжээний том өөрчлөлтүүд хийж байгаа. Энэ хууль тогтоомжийн төслүүд төр бол заавал олон нийтийн хилцүүлэг хийгээч гэдэг ийм зарчмыг бол зөвлөдөг. Ийм зарчим бол олон улсад нийтлэг байна. За гэхдээ улс орны амьдрал юм чинь олон талт асуудлууд байж байна те. Өнөөдөр манайд 800 гаруй хууль үйлчилж байна. Зарим асуудал зайлшгүй шалтгаанаар хуулиар шийдэгдэх ёстой болдог. Одоо бид нар таамаглаагүй коронавирусын цар тахал гараад ирчихсэн бид нар хөл өрөөгөө яаж одоо тавих юм бэ гэдэг юм уу те. Энэ цаана бүгд хууль зүйн үндэслэлтэй байх ёстой. Энэ хууль зүйн үндэслэл нь одоо мөрдөгдөж байгаа хууль дээр байхгүй тохиолдолд бид нар нэн яаралтай хууль тогтоомж гаргаж хийх ёстой болчихдог. За энийг бид нар ерөнхийдөө бол нэн яаралтай горимор одоо хууль тогтоомжийн төслийг хэлэлцэн батлах гэж ингэж хэлж байгаа юм л та. Тэгээ таны хэлж байгаа тоотоо бол бас санал нэг байна. Бид нар 20 оноос 24 оны хаврын одоо илж чуулган дуустал хүртэл хугацаанд хууль тогтоомжийн төслүүдийг нийтэд нээлттэй байгаа мэдээллийн төвшөнд бас үзэж харж үзлээ. Тэгээд нийтдээ нэг 120 гаруй хууль тогтоомжийн төслийг бол олон нийтийн хилцүүлэггүйгээр зохион байгуулсан. Баталчихсан. За энэ үндслэл бол хууль тогтоомжийн хууль дээр байгаа үндслүүд. Ийм хууль тогтоомжийн төслүүд одоо эндээс хамгийн их өргөн хэрэглэгдэж байгаа нь бол энэ албан тушаалтны томилгоотой холбоотой улсын их хурлын одоо тогтоолууд байна те. Сонгох томилох их хурлаас байгуулагддаг энэ байгууллагуудын албан тушаалтны томилготой холбоотой. За энэ асуудлууд бол ойлгомжтой. Энэ бол бас одоо олон нийтийн хилцүүлгийг тэр өргөн өрөөнд хийхгүй байж болно. За нэн яаралтай горимоор батлагдж байгаа хуулиуд бол 45% хууль байна гэж бид нар дотроос нь шүүж одоо ингэж гаргаж ирсэн байж байгаа. Тэгээ 45 гэдэг бол бас харьцангуй өндөр тоо болоо явчихж байгаа. За олон улсын энэ нийтлэг бид нар өгөөд байгаа зөвлөмж юу вэ нөхөр? Үнэхээр тэр хууль чинь яаралтай байх хэрэгтэй шүү гэж. Өөрөөр хэлбэл тухайн асуудлыг яаралтай хууль тогтоомж гаргаж шийдэхгүй бол энэ асуудал цаашаа ужгирч хүндэрч шийдэх болцоогүй төвшөнд хүрдэг ч юм уу те. Ийм байх хэрэгтэй. Цаг хугацааны хувьд яаралтай байж хэрэгтэй. За хоёрдугаарт ийм хууль тогтоомжийн төслийг бол гүйцэтгэх хэрэгтлийн байгууллага бас улс орныхоо одоо өдөр тутмын үйл ажиллагааг хариуцж байгаагийн хувьд бол за энэ хууль тогтоомжийн төслийг яаралтай батлахгүй болохгүй нэ гэдэг энэ санаачлаг гаргах бүр эрхэн тэнд байж байгаа. За энэ дагуу бол хууль тогтоомжийн төслийг өргөн мэдүүлэх ёстой гэдэг. Энэ за энэ зохицуулт бол манай хууль тогтоомжийн хууль, дэгийн хуулиуд дээр бас байж байгаа. За гэтэл энэ 45 хуулиудаа бид нар ингээд хараад үцхээр дотор нь үнэхээр одоо цаг хугацааны хувьд яаралтай байсан гэдэг хуулиуд, эргэлзээтэй хуулиуд гараад ирж байгаа. Жишээ тэнд. Жишээ нь одоо аялал жуулчлалын хууль гэж бид нар ярьж байгаа чинь аялал жуулчлалын хуулийг би буруу санаагүй бол 10 сард өргөн мэдүүлээд дараа оныхын 5 сард батлагдсан байж байгаа ч гэдэг байхгүй. За яаралтай гормыг яагаад яаралтай гормыг өргөн мэдүүлдэг юм гэхээр хууль тогтоомжийн хууль, дэгийн тухай хууль дээр үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг хангахад чиглэсэн хууль тогтоомжийн төслийг нэн яаралтайгаар өргөн мэдүүлээд батлана гэдэг энэ зохицуулалт үйлчилж байгаа. За үндэсний эдийн засгийн аюулгүй байдал гэдэг нь бас их өргөн үрээтэй ойлголт. Энэ дотор гадаад худалдаа орж байгаа, төсөв санхүүгийн салбарын аюулгүй байдал орж байгаа, интеграц, эрчим хүч гэдэг ингээд үндэсний эдийн засгийн аюулгүй байдлын үзэл баримтлалынхаа дагуу их өргөн үрээтэй ойлголт болчоод энэ дотор ингээд олон тооны хуулиуд бас тухайн цаг үед үнэхээр яаралтай байсан уугүй юу. За дээрэс нь бас олон нийтийн шүүмжлэлийг дагуулах үе, хүний эрхийг хүндэх үе олон хуулиуд бол энэ дотор батлагдаж гараад байгаа нь одоо өөр асуудал дагуулж байгаа юм л та. Ковидын хуулийг бид нар одоо нэг жишээ авсан, ковидор жишээ аваад ирэх юм бол ковидын хууль маань үнэхээр тухайн цаг үед яаралтай байсан уу? Яаралтай байсан. За цар тахалтай холбоотойгоор ингээд хилцүүлэггүй баталж исэн. Гэтэ дотор нь хүний эрхийн зөрчил. Одоо бид нар төрийн албан агчийн сонгон шалгуулалтыг зогсооцсон хуулийн залтынд явж байгаа байхгүй. Тэгээ бид нар ингээ 1600-аар төрийн албан агчийг бас сонгон шалгуулалтгүй ковидын хуулиар томилчжээ гэх төрийн албан зөвлөл маань судалгаа тооцоо мэдээлэл гаргаж ирсэн тийм. Энэ хугацаанд бол бид нар үнэхээр сонгон шалгуулалтыг зохион байгуулах боломжгүй хэмжээнд цар тахлын хэмжээнд байсан үгээр бид нар өөр олон нийтийн арга хэмжээ зохион байгуулж исэн, ээлж сонгуулиудаа бид нар хийчих болж исэн тийм. Гэх мэтчлэнгээр ингээд энэ дотор бол бас ярих зүйлс олон байгаа. За дараагийн хэсгүүдээр бас илүү дэлгэрэнгүй ярилцъя гэж бодож байна. За чавлан хуульчаас бас асууя гэж. За сая бас хүний эрхийн зөрчилтэй хуулиудын талаар бас ярьлаа. Тэгэхээр яг одоо хэрэгжиж байгаа энэ хуулиудад хүний эрхийн зөрчилтэй ер нь хэдэн хууль байна? Үүн дээр бас та бүхэн маань дүн шинжилгээ хийж бас гараагүй. За ялангуяа ямар зөрчлүүд дийлэх нь бас байна вэ? 2020 оны байдлаар нийтдээ Монгол улсад бол 880 гаруй хуулиар хүчин төгөлдөр үйлчилж байна. За тухайн 80 гаруй хуулийн 318 хуулийн нийтдээ 810 заалтанд тодорхой хэмжээнд хүний эрхийн зөрчилтэй заалтууд тусгагдсан байна гэдэг дүгнэлтүүдийг манай судалгааны багаас гаргаж байгаа. Өмнөх 21 онд хийгдсэн хүний эрхийн судлаачдын судалгааны багаас ч бас гарч байгаа. Мөн улсын хурлын дараа амар асгалан маань ажиллаа авсныхаа дараа хүний эрхийн үндэсний комиссад ажиллах үеэс энэ тоогоос хэлсэн байна. Тэгэхээр хаанаа бол хүний эрхийн зөрчилтэй хуулийн заалтууд бол батлагдаж байгаа гэдэг бол хүлээн зөвшөөрсөн тийм агуулгатай байна.
За тэгтэл хууль гэдэг чинь өөр яг юу юм бэ гэхээр сайн манай судлаачдын маань хэлсэн хүний үндсэн эрх хэрэгжүүлэг хангах баталгааг бүрдүүлэх үндсэн хэрэгсэл шүү дээ. Гэтэл энэ хүний эрх хэрэгжүүлэг баталгааг бүрдүүлэх үндсэн хэрэгсэл нь өөрөө хүний эрхээ зөрчиж гэнэ гэхээр энэ лог гэдэг ингээ алдаатай зүйл болж байгаа. Тэгэхээр ийм зүйл бол байх ёсгүй. Тийм учраас манайх энэ судалгааг бол нийтийн нийгмийн байгууллагын дэмжлэгтэйг орол хийж гүйцэтгэсэн байна. За манай судалгаанаас сонирхолтой үр дүнгууд их юу вэ гэхээр манай судалгааны хамрах цаг хүрээ бол 2023 оны 1 сарын 1-ээс 24 оны 6 сарын 31 хүртэл жил ахсын хугацаанд яг улсын хүрд өргөн баригдсан батлагтаагүй шүү. Батлагдсан батлагтаагүй нэг тийм чухал шүү. Гол нь өргөн баригдж байгаа гэж чинь тодорхой шаардлагыг хангаад өргөн баригдж байгаа гэсэн үг шүү дээ. Өргөн баригдсан 135 хуулийн зөвхөн 31-д нь хүний эрхийн нөлөөлөл үнэлгээ хийсэн байна гэж. Тэгэхээр энэ 30% одоо нийт одоо өргөн баригдж байгаа хуулийн 30% хүрэхгүй хуулийн төсөлт нь хүний эрхийн нөлөөлөл үнэлгээ хийж байгаа. За үнэлгээ гэдэг нь юу юм бэ гэхээр тухайн хуулийн энэ заалт хүний эрхэд эргэж нөлөөлж болно, сөрөж нөлөөлж болно. Тодорхой хязгаарлалтыг бий болгож болно, хязгаарлалтыг бий болгохгүй ч магадгүй. Энийг ядаж ингэ судлах хэрэгтэй байна. Тэгэхээр үндсэндээ жил ахсын хугацаанд батлагдж байгаа хуулийн 30 гаруй 30 хүрэхгүй хувьд нь л энэ судалгаа хийгдэж байна. Үлдсэн одоо үндсэн хувьд нь болохоор энэ судалгаа хийгдэхгүй байна. Одоо сайн яаралтай гормоор ч юм уу те өөр бусад асуудлаар огт судалгаагүй ингээд хуулийн төслүүд маань орж ирж байгаа нь өөрөө одоо хууль тогтоомжийн тухай хууль заасан хуулийн төсөл бол судалгаан цорьсон байх хэрэгтэй гэдэг. Үндсэн зарчим бол хангагдахгүй байна л гэдэг төгөлтөрч. Бас тэргээд байгаа хүний эрхийн зөрчлүүд бас гарч ирж байна. Судалгаандаа суурилахгүй учраас хүний эрхийн зөрчлүүд маань тооцоолоогүй зөрчлүүд маань гарч ирээд байна. Тийм байна. За бид 2024 оны парламентын за нэлээдгүй бас томоохон дүн шинжилгээнүүдийг танилцууллаа. За одоо хоёр гишүүнээсээ за 126 гишүүнтэй болох нь хөө шинэ бас парламентод за та хоёр маань бол хамгийн бас анх удаа шинэ гишүүд дээр сонгогдсон. За тэгэхээр яг ерөнхийн хууль тогтоох үйл ажиллагаанд өмнө нь бас гадна талаас нь харж исэн баг. За яг бас дотор нь ороод ажиллахад юу ажиглагдчихэв. За сая ярьж исэн яралтай горим, за нөгөө талдаа бас энэ хүний эрхийн зөрчлүүд гэдэг нэлээд олон тоо судалгаануудыг хэллээ л дээ. За энэ байдал ер нь одоо өөрчлөгдөж байна уу? За үүнийг бас өөрчлөхөөр энэ төр төвтэй хуулиас хүн төвтэй хууль руу шилжнэ гэдэг бас та бүхэн бол бас нэг даалгавар аваад ажиллаад байгаа. Тэгэхээр энэ тал дээр бас мэдээллийг Сарамжлон гишүүнээс эхлээд өгүүлээ. За миний хувьд яг одоо энэ судлаачдаа санал нэгээр өмнө нь ингээд хүний эрхийн зөрчилтэй байна гэдгийг дандаа дуу хоолой болж ярьдаг ийм одоо судлаач хүн байсан. Одоо багш хүн. Одоо ч гэсэн яг ингээд хичээл заагаад оролцож байгаа. Гэхдээ яг тэр үед харж байсан одоо байр суурь яг өөрөө дунд нь ороод ингээд ажлын хоёрын хооронд бол бас нэлээд том одоо зөрүүтэй асуудлууд байна л да. Жишээлх юм бол одоо би мэргэжлийн хуульч одоо биш учраас тэр хууль тогтоомж боловсруулна гэдэг нь өөрөө ямар олон үешттэй байдаг юм бэ? Тэгээд нэг хуулийн уг өгүүлбэр ямар олон хүний амьдрал аж одоо холбоотой гэдгийг бас ингээд судлаад явж байна. За өөрөө мөн хуулийн төсөл одоо боловсруулж ажиллаж байгаа явцад бол харж байна. Яг л одоо саяны нөгөө судалгаан дээр дурдсанчлан ялангуяа тэр хүний эрх гэдэг ойлголтын дотор хамгийн их түгээмэл байгаа нь бол нөгөө өөрийнхөө дуу хоолойг илэрхийлж чадахгүй хүмүүсийн эрх илүү их зөрчигдөж байгаа байхгүй ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс ихсүүлээд те бага насны хүүхдүүд тэгээд ахмад насны ч юм уу эсвэл одоо би дааж өөрийгөө төлөөлөх боломжгүй юм одоо хүмүүсийн хувьд бол асуудал. За тэгэхээр нөгөө одоо яг ороод харахаар энэ хоёрын хоорондоос нэлээд юм том зай байсан юм шиг санагдсан. Одоо жишээл миний хардаг парламент одоо их сургуулийн багш судлаач байхад миний хардаг байсан парламентын гишүүн болчоод эргээд судлаачтайгаа эргээд хамтран ажиллах хоёрын хооронд бол нэг юм хол зайтай байгаа юм л да. Урсгал нь ч юм уу холбоо харилцааны хувьд их тийм яг толботой бас биш юм шиг ийм санагдсан. Тэгээд одоо ингэ гишүүн болчоод буцаад нэг сургуулийнхаа багш нартай сургуулийнхны айл болохоор оролцох хэрэгтэй байна. Ингэжээж бидний одоо дуу хоолой орох хэрэгтэй гэдэг нэг юм гүүр болох зорилгоор ямар ч гэсэн эхний нэг одоо өөрийн стратеги гэх юм уу те нэг ийм төлөвлөгөө бас бодож байна. Гэтэл нөгөө судлаачийн нүдээр харахаар судлаач нар бол одоо аливаа асуудал чинь тодорхой зорилго тавиад судалж байгаа шүү дээ. Одоо энэ хоёр хүчин зүйл хоорондын хамаарлуудыг үзээд энэ хоёрын хооронд хамаарлаа нүгөө энийг яах вэ үзэж байгаа. Их хурлын гишүүний хувьд болохоор тэр хамаарах хүчин зүйлийн тоо айгүй олон болчихж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тухайн асуудалтай холбоо хамаартай байж болох судлаачийн одоо хамрах хүрээнд дотор ороогүй зүйлсүүд бас их хурл дээр ирэхээр бас яригддаг юм байна гэдгийг бас харсан. Тэгэхээр хамгийн гол онцлог ялгаа бол энэ байгаа даа гэсэн үг тийм. За баярлалаа. Уян гишүүнээс бас сая бас намрын чуулганаар за яг бас гишүүн болоод за хууль тогтоох үйл ажиллагаанд оролцоо ажиллаж байхад ер нь сая намрын чуулганаар хэдэн хууль хэлэлцсэн бас батлав. Ер нь намрын чуулганы бас нэг үр дүн юу байв энэ талаар та бас нэг товч хариулт өгвөл. За тий.
2024-с 28 оны улсын хурлын одоо сонгуул холимог тогтолцоогоор явагдаад тэрний 48 гишүүн нийгмийн төлөөлөл болоод нэг тийм салбарын төлөөллүүд бол улсын хурал дээр бол гишүүнээр ажиллаж байна. Тэгээ тэрний нэг нь бол би уулуурхаан салбарыг төлөөлөд орж ирсэн ийм хүн. Тэгээ бидний хил заншснаар бол чагсаалтаар орж ирсэн гэд тэ. Тэгээ сая бол намрын одоо хамгийн ихний чуулганаар бол ер нь уулуурхаа эрт соёлын салбартай холбоотойгоор хэд хэдэн одоо төсөл тэ гэрээ тэрнтэй холбоотой улсын хурал дээр одоо хилцэх ёстой байсан тэр бүх зүйлүүд бол одоо орж ирлээ. Тэгээд ер нь бол их олзуурхаж байлаа. Урд нь бол яг уулуурхаа хуучнаар уулуурхаа хүнд үйлдвэрийн яам дээр дицайдын төвшөнд ер нь засагт хамаарал бүхий ажиллаж байх. Тэрнээс бүр өмнө нь бас шинжилгээ технологийн сургуульд одоо ажиллаж байх. Тэр хоёрыг ингээ харьцуулаад харахад яг их хурлын төвшөнд хууль тогтоох байгууллагад ажиллахад нэг тийм бүх зүйл одоо тийм нэлээд удаан. Одоо засаг дээр бол ингээ хуулиа хэрэгжүүлээд явж байгаа байгууллага бүтцийн хувьд бол яг хэрэгжилтэд шууд мэдрээд явах энэ боломж нь гүйцэтгэх засаглалын хувьд бол байж хахад их хурлын гишүүнээр ажиллахад бол ингээд асуудлаа мэдээд байна. Гэхдээ түрүүний манай хуульчдын хэлдгээр олон судалгаануудыг тэр бүх зүйлүүдийг хийхэд нь хугацаа ордог байна гэдгийг бол нэлээд одоо сайн ойлгож байгаа. Тэгээд сая судлаачдын хэлсэн статистикуудыг одоо сонсоход тийм баярлаж хүлээж авах юм юу ч байхгүй. Тэгээ нэлээд санаа зовсон одоо бүх юм судалгаанаар үндэслсэн байх ёстой байтал тэрэнгүүгээр орсон хуулиуд байна гэд энэ том судалгааны материалыг бол гишүүдэд өгөх хэрэгтэй гэж бол бодож байна. Тэгээд 2021 онд сая манай жавхлан хуульч те жавхлан хуульчийн хэлдгээр 2021 онд бас энэ хүний эрхийн хуульчид бас судалгаа гаргаж ийсэн гэж ойлголоо. Тэгэхээр тэр судалгааны үр дүн нь гарчихсан байхад дөрвтэй арга хэмжээ авагдаагүй байсан юм шиг санагдаад тэгээд тэр судалгаануудыг үзнэ гэж бол бодож байна. За улсын хурал дээр бол нэлээд тийм нарийн мэрэгжлийн одоо улсын хурлын гишүүд байгаа учраас орж ирж байгаа хууль болгоныг бас өөрсдийнхөө өнцгөр энэ хүмүүстэй уулзах байсан биш үү те энэ ассоциацийнхантай уулзах байсан биш үү гэдээ ер нь орж ирж явах үед нь одоо нэлээд тийм саналуудыг бол хэлж байгаа. Гэхдээ яг их хуралд өргөн баригдсан хойно бол хөндөгдсөн заалтуудыг нь бид нар харах хэрэгтэй болчихж байгаа. Хөндөөгүй заалтыг харах хэрэггүй. Тэгэхээр яг засаг дээр байх хугацаа хин хаана өргөн барьж тэнд нь нэлээд сайн хурц ажиллах тийм шаардлагатай юм шиг одоогор бол санагдаж байна. Тэгээ сая ямар хуулиуд ороо гэдэг чинь миний онцолж хэлэх хууль бол цөмийн энергийн тухай хууль. Энэ дээр бол бид нар ашигт малтамлын тухай хууль дээр байх ёстой байсан. Тэр цэцрэг идэвхтэй ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийг зохицуулж өгсөн. Тэгээд олон улсын хөндлөнгийн байгууллагын бас гүйцэтгэх тэр хяналт шинжилгээнийхэн талаар бас оруулж өгсөн ийм хууль бол батлагдсан. Тэгээ мэдж байгаагаар төсвийн 25 оны төсөв бас 2 ч удаага орлоо тий. Тэгэхээр улсын хурл шинээр сонгогдсон гишүүний хувьд бол 4 удаа л улсын төсвөө баталдаг бол тэ тодтолтойгоо нийлээд тэгэнгүүт бид нар бол нэг намрын чуулганаар бол 24 оны төсвийн тодтолыг оруулж байгаа. 25 оны төсвийн хууль гэх ингээд хэд удаа бол орлоо. Яг зөвөр одоо энэ их хурал дээр 126 гишүүд гээд тоон ихсчихсэн нарийн мэргэжлийн гишүүд ороод ирчих гэсэн учраас айл болох саяны ярьсан өмнөх 20-24 онд гарч исэн алдаа дутагдлыг давтахгүй байх дээр анхаарах ёстой гэж бол үзэж байна. Тэгээ энэ дээр яаж одоо иргэдийнхээ оролцоог хангах ёстой байх нь энэ дээр санал солилцуулах зүгээрээ удаан яриад иж магадгүй ганцхан зүйлийг хэлчихье. Одоо ингээд цөмийн энергийн тухай хууль дээр ч тийм ингээд яг одоо өөрөө энэ уулуурхаан салбарт ажиллаж исэн хувь төрд ажиллаж исэн хүний хувьд одоо өөрийнхөө сошиал сувгаар дамжуулаад иргэдээсээ саналаа хэлнэ үү те цөмийн энергийн тухай хууль яг явагдаж байна. Парламент дээр ингээд тавигдсан байгаа. Гэхдээ ийм зүйлүүд дээр саналаа чөлөөтэй хэлнэ үү гэд тавихад ер нь бол санал баг ирэхгүй байгаа шүү. Тэгэхээр бүгдээрээ нэг тийм хэлүүл сонсноо те хэлүүл бас энийг хүргэх төвшөнд нь хүргэнэ гэдгээ иргэдтэй бас таад байна ойлгуулахад ч гэсэндээ хамтарч ажиллавал их сайн байх байхаа. За баярлалаа. За яг сая бас голгол зүйлүүдийг хэлж байгаа. За ерөнхийд нөгөө энэ одоо 24-28 оны парламент маань бол төлөөллийн ардчлалыг нэлээд сайн бэхжүүлж за ялангуяа олон ургалж үзэлтэй байгаа учраас олон талаас нь бас гишүүд маань харж байна л та. Тэгэхээр за яг сая бас таны хэлдэг шиг иргэдтэй одоо бид дараагийн хэсэгтэр
хэрхэн мэдээлэл хүргэх ёстой, хэрхэн санал гомдлыг авах ёстой гэдэг талаас нь ярина. Тэгээд өнөөдөр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань улсын их хурлын гишүүд ба иргэд сэдвийн хүрээнд ярилцж байна. Хэсэг завсарлаад 2 дугаар хэсгээр уулзъя. Нүүдэл шийдэл нэвтрүүлэг өнөөдөр улсын их хурлын гишүүд ба иргэд сэдвийн хүрээнд ярилцж байна. За 2 дугаар хэсэгт жавхлан хулчаасаа эхлээ асуулт асууя. За сая та бүхэн маань бол хууль тогтоох байгууллагт за бас энэ парламентд гарч байгаа судалгааны хүрээнд алдаа мадгийг бас хэллээ. Тэгвэл за сая бас нөгөө гишүүн ч гэсэн хэллээ. Сошиал сувгаар бас тэр өргөн барьж байгаа хуулийн талаарх мэдээлэл өгдөгөө. За мөн ди парламентын талаар ч гэсэн ярьлаа. Тэгэхээр ерөнхийн хуулийн төслийг захимаар санал авах дээр ямар асуудлууд үүсэж байна? Энэ тал дээр за та бас хариултыг өгвөл. Хуулийн төслөөр захимаар санал авахтай холбоотой гэх юм бол яг захим дээр бол ди парламент, лав форум, legal info гэсэн 3 сайт бол байж байгаа. Хууль тогтоомжийн төслөөр санал авч байгаа. Гэтэл яг тухайн яг санал нь ингээд санал авахаар хуулийн тавигдж байгаа боловч яг санал авах хэмжээнд тухайн иргэдийг идэвхжүүлж гин үү, саналын өгүүлэх хэмжээнд өөр одоо хүртээмжтэй байна уу үгүй гэдэг асуудал. Одоо чинь одоо хууль судлаачид л яг энэ 3 сайт руу орж одоо санал өгдөг гэдгийг мэдчихэж байгаа. А яг энгийн иргэдээс очиод та хуулийн төсөл улсын хурлын гишүүд хуулийн төсөл боловсруулж чад яг яаж санал өгөх вэ? Та тэр арга мэдгүй гэхэд бол их иргэд бол мэдгүй байна. Тэгэхээр энийг тодорхой хэмжээнд улсын хурлын хамгийн газраас ч юм уу эсвэл олон нийтийн байгууллага тэгээ судлаачид маань нийлж нэгдэж байгаад тухайн иргэдэд та ийм боломжоор хууль танд ийм боломжууд заасан байна. Хуулийн төслүүд ийм газар ингээд тавигд юм а. Та энд санал авах боломжтой гэдэг байдлаар саналын авах энэ ажиллагааг хэрэгжүүлэх хэрэгтэй болов уу гэж байна. Оюун дэлгэрийн хуульчаас за хууль өргөн барихын өмнө за процессын үе шат дээр иргэдээс энэ санал авж байгаа байдал за ялангуяа ил тод мэдээлэл хүргэх байдал дээр ямар бас асуудлууд гарч ийн вэ? За энэ олон нийтийн ил тод байдал за энэ санал авахтай холбоотой асуудал эргээл нөгөө цахим гэдэг системийн шийдэлтэй холбогдож байгаа. Яг тэгэхээр нөгөө мэдээлэл технологийн хөгжилтэй холбоотой зөвхөн Монгол улс гэлтгүү дэлхийд даяараа энэ цахим системийн шийдлийг хууль тогтоох ажиллагааны салшгүй хэсэг болгоод хэрэгжүүлж байна. За манай улсад бол яг практик дээр хэд хэдэн ноцтой асуудлууд байна гэж харсан. Тодорхойлбол одоо хууль санаачлагч бүр өөр цахим хуудас ажиллуулж байгаа. Тэгээд бидний судалгааны үр дүнгээс харахад Монгол улсад одоо 20 гаруй цахим сайтаар олон нийтийн саналыг авж байна. Яагаад ийм олон байна гэхээр жишээлбэл улсын хурлын тамийн газар дангаараа 3 цахим сайт ажиллаулдаг. Үүнээс гадна засгийн газар 16 яамдын цахим хуудас байна. Ерөнхийлөгчийн цахим хуудас байна. Тэр бүхэл төрийн байгууллагын цахим хуудасаар хүртэл хуулийн төсөл санал авах тохиолдол байдаг. Жишээлбэл хөрөнгө оруулалтын тухай хуульд одоо шинжилсэн найруулга маань эдийн засгийн яамны сайтн дээр биш харин худалдаа хөрөнгө оруулалтын газрын сайтн дээр байх жишээ нэг. Тэгээд хамгийн том асуудал нь юу вэ гэхээр эдгээр 20 сайтн дээр хуулийн төслийг байршуулахдаа харилцаа эдгүү форматаар за бүрдүүлбэрийн хувьд дутуу санал авах хугацааны мэдээлэл байхгүй ийм нийтлэг зөрчлүүд байгаа. Хамгийн гол нь санал авах заавар гэдэг ийм баримт бичиг одоо эсвэл вижа ч юм уу тийм мэдээлэл байршуулсан ердөө 2хан сайт байгаа. Бусд нь бол ингээд ямар нэгэн заавар мэдээлэл байхгүй ийм асуудлууд байна. Тэгэхээр энэ түүнчлээ одоо хуулийн төслийг аль нэг сайтад байршуулж байгаа талаар бол иргэд тэр болон хайх юм боломж байхгүй. Энэ өөр цаг хугацааны хувьд маш их зардалтай ийм зүйл байдаг. Тэгэхээр судалгааны үр дүн маань юу гэж гарсан бэ гэхээр ер нь ерөнхийн нэг том сайт байх шаардлагатай юм байна. А бусад сайтууд дээр хуулийн төсөл байршиж болно. Энийн зорилго нь юу гэхээр хуулийн төслийг илүү сурталчлах, олон талаас мэдээлэл авах боломжийг хангах хамгийн гол нэг нь одоо цөм байдлаар ажиллах хэрэгтэй юм байна гэдэг зөвлөмж гарсан. За түүнээс гадна энэ цахимаар санал өгөх хүмүүс одоо коммент байдлаар санал үлдээдэг. Тэгэхээр энэ цахим саналыг харгалзаж үзэх энэ асуудлыг бас нэлээд хугацтай авч үзэх. За хуулийн төсөл хууль эсвэл одоо засгийн газрын аргачлалд цахим саналыг хэрхэн харгалзан үзэх вэ гэдэг талаар тусах шаардлагатай гэж харагдаж байна. За баярлалаа. Бэлгүн хэлжээс за сая бол цахимын шийдлэр одоо хэрхэн бас санал өгөх талаас ярьлаа. За захимаар жишээ санал өгөх боломжгүй ч юм уу. За одоо хот хөдөөгийн бас байршлын ялгаатай байдлаас за мөн одоо олон улс гадаадад бас амьдарч байгаа иргэд ч юм уу нээлттэй энэ бол. Тэгэнгүүт энэ тал дээр бас хэрхэн яаж анхааран ажиллах ер нь боломжтой. Сая бас нэг жишээ хэлжсэн малчтын тухай хуулийг баталгаад бол жишээ нь малчттай санал солилцсон одоо уулзалт хилцүүлэг хийгдээгүй шүү баталдаг ч юм уу гэдэг. Тэгэхээр энэ тал дээр та бас мэдээлэл бол. За тэгэхээр бид нэр хууль тогтоомжийн хууль дээр олон нийтийн санал авах олон хэлбэрүүдийг бид нар заасан байгаа тийм. Тэгэхээр тэр зорилттой чиглэлийн тэр хүмүүс маань хэрхэн санал авах юм бэ гэдгийг бид нар бас яг тэр арга юунд нь таарсан зорилт бүлэгтээ таарсан хэлбэрийг зохион байгуулах шаардлагатай болж байна. Бидэд яг үндсэндээ бол энэ олон нийтэд нээлттэй байх, хууль тогтоомжийн төслийг боловсруулж байгаа, өргөн мэдүүлж байгаа, баталж байгаа явц нээлт хэр зэрэг нээлттэй байна вэ гэдэг одоогийн бидний төвшөнд ажиллаж байгаа жишээ нь улсын хурлын хамгийн газраас ажиллаж байгаа 3 одоо цахим хуудсын хэмжээнд нээлттэй байгаа мэдээллүүдийг шүүгэл үзэж байгаа юм л та. Тэгээд үнэхээр одоо манай судлаач нарын хэлж байгаа зүйлс бас үнний ортой байна. Тэн дотор
хууль санаачилж байгаа улсын их хурлын гишүүний одоо олон нийтийн хилцүүлэг хийсэн баримт гэхэд бол жишээ нь Facebook-ийн одоо ингээд постны юу явж байгаа байхгүй скриншот явж байгаа байхгүй. Тэгээ доор нь ингээд ямар саналууд цуглуулсан бэ гэдээ яхаар хуулийн төсөлд огт хамааралгүй саналууд ингээд хүмүүс бичсэн байгаа. Мэдээж одоо иргэдийн уур бухимдал гаргаж байгаа хэлбэр бол тэнд байхыг бас үгүйсэхгүй. Гэхдээ тэрийг олон нийтийн хилцүүлэг болсон гэдэг үүднээс нь ингээд материал болоод хавсаргаад оруулж байгаа энэ тохиолдлууд бас гараад байгаа. Тэгэхээр энийг бид нэр яаж хийх вэ гэхээр үнэхээр энэ хууль тогтоомжийн хууль дээр одоо нэмэлт өөрчлөлийн төсөл явж байгаа шиг байна. Тэгэхээр олон нийтээс гаргаж байгаа саналыг авсан юм уу, аваагүй юм уу, яваагүй л яагаад вэ гэдэг үндслийг энэ хууль тогтоомжийн төслийн бүрдүүлбэр дотор гарцаагүй байдлаар оруулаад өгөх юм бол нэг шат одоо дээшилж байгаа энэ хууль тогтоомжийн хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлийн төсөлтөөр бас энэ заалт явж байгаа нэг сайшаалт хэрэг болж байгаа. Тэгэхгүй бол бид нар нэг олон нийтийн хилцүүлэг гэдэг маань нөгөө олон нийтээс санал шүүмжээ аваад бүгдээрээ хилцүүл буруугүйгээд манай ардын одоо зүрц зүггүй шүү дээ. Энийг умартаад зүгээр нэг шат дамжлага хуулийн төсөл хийдэг нэг шат дамжлага мэтэр одоо ингээд алгасах ийм бас ирмэлзэл байх үедээ гэдэг энэ зарим тохиолдолд авсан болоод өнгөрөх тий. За ялангуяа яваад өгөх. Цахимаар авсан тэр скриншот гээ сая хэллээ. За магадгүй цаана одоо боддгон байгаа мó трол хаягууд байгаа мó гэдэг бас нэг төлийн бас бодох асуудал байна. За уян гишүүнээс за намрын чуулганаар хилцэх за хуулийн төсөл батлахын үйл ажиллагаанд оролцоход за өөрийн бас саналаа хэлэх за мөн одоо өөрийнхөө бас судалгаа шинжилгээнд дээр суурилсан одоо үндслүүдийг төвшүүлэхэд ямархуу одоо тулгамдж байгаа асуудлууд байв. Ер нь иргэд бас одоо яг энэ дотор юу болдог гэдэг талаар бас нэг жоохон сонирхож магадгүй. Тэгэхээр энэ талаар нь та бас хэлвэл. За хуулийн төсөл их хурл дээр өргөн баригдаад эхлээд бол хэлц хэсгээ шийдэж байгаа. Хэлц хэсгээ шийдэн тэр үед улсын хурлын гишүүд өөрсдийнхөө өнцгөөр танилцсан материалтайгаа суужгаад өөрсдийнхөө өнцгийг хэлээд тэгээ тэр ажлын хэсэг буюу тэр хуулийг өргөн барьж орж ирж байгаа хэсэг бүлэг нөтөд тэрийг сонсож хүлээж аваад дараагийн байнгын хороод дээр зохих байнгын хороод дээр шилжигдэж очиод яригдах үед нь тэрийгээ бас гаргаж ирж ярилцах нөгөө хилцэх хэсэгтэр үг хэлсэн гишүүд саналаа хэлсэн гишүүд маань холбогдох байнгын хороонууд дээр нь ороод саналаа бас яг одоо зарчмын зөрүүтэй санал байдлаар нэг тийм одоо бүгэлдэг хуудас бол байдаг. Тэрэн дээрээ сайн мэдээлэлээ бичээд ингээд өгөөд тэгээд тэр маань байнгын хороогоороо зарим тохиолдолд бол гишүүдээс бүрдсэн ажлын хэсэг бол байгуулагдаж байгаа. Тэгэхээр ажлын хэсэг нь эхэлж ажиллаад дараа нь байнгын орон дээрээ санал нь дахиж хураагдаад ингээд эцсийн төсөл нь боогдоод улсын их хурлаар хилцүүлэгдээд явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь бол хугацаа их шаарддаг. Уул нь хууль тогтоомжийн тухай хуулиа ягштал баримтлаад явах юм бол чанартай хүний эрхийг хангасан. Одоо бидний улсын хурлын одоо манай энэ 24-с 28 оны стратеги төлөвлөгөөн дөр хүн төвтэй гэж заасан байгаа. Яг тэр хүний эрхийг хангахуйц байдлаар хууль бол батлагдах энэ процесс нь бол яг байна. За ингээ ажиллаад явхад зүгээр асуудлууд юу байсан бэ гэхээр одоо яаралтай ялангуяа гормоор орж ирж байгаа хуулийн төслүүд гэхэд гишүүдэд танилцуулагдах хугацаа нь богинохон. Эсвэл яг өмнөх өдөр нь эсвэл өглөө ч юм уу гээд те нэг тиймэрхүү зохион байгуулалтын асуудал бол байсан. Гэхдээ энэ хаврын чуулган дээр бол энэ давтагдахгүй байдлаар зохион байгуулагдана гэж улсын хурлын тамгын газар бол ойлгуулж байна. Тэгэхээр яг бодит хугацаагаа өгөөд тэрэнд нь бид нар сайн ажиллаад тэгээд зарчмын зөрүүтэй саналууд байвал яг хөндөгдөж орж ирсэн заалтаа өгөөд ингээ явах юм бол тэгээ мэдээж тэр маань дэмжигдэх ёстой шүү дээ. Бүх юм олонхийн саналаар явж байгаа учраас тэгээ ингээ гараа явчихна л да. Тэгээ зүгээр сая хуульчдынхаа ярьсан зүйлээс бодоод зүгээр нэг зүйлийг хэлэхэд ингээд нэг альва хуулийг өөрчлөөд шинээр хууль бий болгоод гаргаж ирэх нь одоо Монгол улсын иргэдэд хэрэгтэй. Тэр харилцааг зохицуулах одоо үндсэн чиг журмын одоо чиг баримжааны тэр бичиг баримтыг гаргахад хэрэгжүүлэх хүмүүс нь өөрсдөд нь хэрвээ санал байвал тухайн төсөл хуулийн төсөл боловсруулагдаж байгаа эсхээс үл хамааран байнгын авдаг болчвол одоо нэг малчны тухай хууль дээр нэг асуудал байлаа, нэг даатгалтай холбоотой нэг асуудал үүслээ. Тэгвэл тэр малчин тэр иргэн мэдхгүй байж болно. Хууль дээр туссан тусаагүй. Тэгвэл нэг таны хэлж байгаа тэр нэгдсэн нэг платформтой болъё гэж байвал яг энэ чиглэлээр надад нэг ийм асуудал үүсэтэй ингэчүүл зүгээр биш үү гэд холбоор хуцаа үлдээдэг ч юм уу. Нэг иймэрхүү байдлаар нэг байнгын харилцаатай болох хэрэгтэй байх гэж бодоод байжлаа. Гэхдээ 11 гэж засгийн газар дээр нэг утас байгаа. Тэгэхээр тэрний мэдээллийг бас нэлээд сайн шүүж үзэх хэрэгтэй юм болов. Тийм бүгдээрээ өнөөдөр нүүдэл шийдэлгээд энэ шийдэл ярьж байгаа нэвтрүүлэгтэй байгаа юм чинь таны бол нэгдсэн платформтой нэг ийм платформтой байна гэдгийг бол нэлээд тийм
дэш нь авч хүргэе гэж бол бодож байна. Өөр бас яаж болох уу гэдгийг бас ярилцвал. Бид бас өнөөдөр тийм боломжит хувилбар шийдлүүдийг за сая бас та хэллээ хугацаа тавьчуу. За ялангуяа суультай холбоотой маш их материалууд орж ирж байгаа бах. За түүнийг бас хугацаа тавьчих учраас унших бас цаг хугацаач хомсоо бах. Тэгэхээр яг энийг ямар шийдлэр одоо энэ хаврын чуулганаар шийднэ гэж тавс хэллээ л дээ. Тэгэхээр ямар шийдлэр ерөнхий шийдэхээр яригдж байна. За мөн эдгээр бас асуудлууд, саналуудыг ер нь хэн шийдвэрлэх ёстой байдгийг. За Монгол Ардын намын бүлэг дээр дөнгөж өнөөдөр систем танилцуулагдаж байна л да. Монгол Ардын намын гишүүдэд намын бүлэг гэдэг аппликейшнээр дамжуулаад холбогдох мэдээллийг цаг тухайд notification байдлаар ирүүлээд бид нар ингээд цаг алдахгүй дижитал хэлбэрээр файлтайгаа танилцах. Хажуугаар нь бас нөгөө гишүүдийн ажлын албатад хүрэгдэг. Тэгээ тэр нь бас хамтдаа явна гэж бол танилцуулагдаж байна. Энийг бол дэвшил гэж харж байна. Бас өмнө нь сая намрын чуулганаар яригадаад бидний гомдлоод байсан зүйлүүдийг нэг дор шийдэж байгаа ийм арга хэрэгсэл гэж харж байна. За улсын их хурлын тамгын газар яг улсын их хурлын тэр одоо дарга дид дарга нар зохион байгуулалтын тэр ажлыг бол хийх ёстой. Манай нарийн бичгийн дарга бас байна. Тэгэхээр тэрнтэй холбоотой олон гишүүдээс бол санал гараад очсон. Тэгээ ямар тач одоо энэ хагас энэ 4 дахь 5 дахьд гашуун сухад ганц модны чиглэлийн тэр төмөр замын холбоотой гэрээг сойрхон батлах тэр төсөл бол өнөөдөр нэг өдөр те хилцэглээ байнгын биш намын бүлгийн хурлаар. Тэгэхээр ямар тач цаг тухайд нь материалаа бол авчлаа. Тэгээ цаашдаа яг энэ төлөвлөлтөө хадгалаад л явуул хэрэгтэй байна. За ойлголоо. За сарамжлан гишүүнээс ерөнхий хууль батална гэдэг маань өөрөө иргэн тухайн хуулийн хүрээнд тий эрх үүргийнхаа хүрээнд ингээд амьдраад явна. Тэгэхээр сая бас судлаач нар хуульчд маань ярьлаа л та. За хууль баталгаад иргэдэд ил тод бос байна. Иргэдэд мэдээлэл хүрэхгүй байна. За нөгөө талаасаа ч гэсэн иргэд маань хаанаас яаж мэдээлэл авах уу, саналаа хэлэх үү гэдэг асуудлуудыг ярьлаа. Тэгэхээр ер нь парламент 2 цэгтийг 3 төгөлдрөшл гэдэг энэ хүү стратеги төлөвлөлтийн хүрээнд за яг энэ парламентын ил тод байдал иргэдийн оролцоог нэмэгдүүлэх дээр ямар та бүхэн шийдлүүдийг гаргаж ирв? Иргэдийг хэрхэн яаж оролцуулах вэ? Энэ тал дээр та бас хариулт өгөх. За миний хувьд өнгөрсөн одоо нэг чуулганд бол орж ирж байсан бүхэл одоо хуулийн төсөлтэй янз бүрийн төслүүд дээр дандаа хөндөж байсан 2 асуудал байгаа. За тэрний үе гэхээр нэг нь ил тод байдал байгаа, нөгөөх нь бол хүртээмж байгаа. Би зүгээр нэг тийм түгээмэл зүйл анзаарчихсан юм гэхээр ер нь одоо манайхан бол яг ил тод байдал гэдэг тэр концепцээ бас өөртөө яг янз бүрээр тайлбарлалт юм байна. Зарим хүмүүс бол шилэн дансны тухай хуулийн дээр одоо орлого зарлагтай тоон дөнгөө тавьсныгаа ил тод байдал гэж одоо тайлбарлаж хахад зарим байгууллага бол одоо зөвхөн үйл ажиллагааныхаа гүйцэтгэлөө тавьчаад тэрийг ил тод байдлаа гэж хэлээд байна тийм. Тэгэхээр одоо энэ хаврын чуулганаар эсвэл одоо энэ утгагүй хэлцэгдэх тэр сайжруулах гэж байгаа хууль тогтоомжийн тухай хуулийн шинжилсэн төсөл дээр ил тод байдлын хүрээг бид нар айгүй сайн одоо дуурч тодруулах хэрэгтэй. Би энэ дээрээс ажиллана гэж бодож байгаа. За яагаад энийг ярих хэрэгтэй вэ гэхээр ил тод байдлын тэр зарчим юу ямар юм дээр нь ил тод байна гэдгээ яг зөвхөн вебсайтаар тавьсныгаа яриад байна уу те жилийн эц тодорхой тайлангаа яриад байна уу гэдэг асуудал байгаа. За дээрэс нь засгийн одоо өмнө нь ч гэсэн хүмүүсийн хамгийн их одоо бухимдал төрүүлдэг зүйл бол тайлангаа тавьдаг штэ шилэн дасны нөгөө хуулийн дагуу ил тод байдал гэж шилэн дасны хуультай. За тэгээ тайлангийг харахаар тайлангийн тэр хугацаа өөрөө уялдаа холбоо айгүй одоо тааруутай ийм хугацаагаа тавьчаад байршуулад орхитдог нэг тийм ёслоод өнгөрчөд байгаа байхгүй. Тэр тайлан өөрөө тухайн засгийн төрийн үйлчилгээ хүрж буй ард иргэдэд болон холбогдох этгээдүүд рүү хүртээмжтэй байдлаар явах хэрэгтэй байхгүй. Одоо жишээлх юм бол юу гэдгийг одоо нийгмийн ажлын тухай хууль нийгмийн ажилтай холбоотой үйл ажиллагааг ярьж л байгаа бол нийгмийн ажлын холбогдох одоо төрөмс байгуулах судлаач олон нийт рүү мэйлээр нь явах хэрэгтэй. За мэйлээр биш юм гэхэд мессежээр ийм энэ сайтн дээр байгаа шүү гэдэг нэг мэдээ авчмаар байгаа. За тэгээд улсын хурлын тэр одоо сайтууд руугаа орохоор тухайн хуулийн төсөл нь байршсан байж байгаа хэвээр. Энэ бүгд нэг цэгээс боловч олон өөр хэлбэрээр зорилтод эзэмдээ хүрэхийг бид нар хүртээмж гэж нэрлэдэг байхгүй. Харааны бэрхшээлтэй хүний асуудал хөндөгдөж байгаа бол тэр мэдээлэл voice хувилбартаагаар явж явах хэвээр. Эсвэл voice-оор гаргаж чаддгүй маа гэхэд тэр төрийн байгууллагын сайтн дээр байгаа зүйлүүд ядаж тэр өсөг таныг төхөөрөмжөнд уншигдахуйц буюу тоо танигддаг PDF форматаар байх хэвээр. Манайхаа ингээ бүх одоо тушаал засгийн газрын тушаал эсвэл одоо хууль хөтөлбөрөндөө зургийн хувилбараар оруулаад байгаа. Энэ зургийн хувилбарыг харааны бэрхшээлтэй хүмүүс хизээч тэр програм нь уншиж чадахгүй. Уншиж чаддаг програм байлаа гэж бодоход энэ нь маш үнэтэй. Тэ тэрийг хувь хүн утсан дээр авч
суулгах чадахгүй байгаа. За энийг бол ярьж байгаа. За гуравт бол тайлангийн чанар хүртээмжийг яриад байгаа. Тайланг ингээ харахаар зүгээр аудитын тайлангуудыг одоо бас ярьж байгаа байхгүй. Гэтэл тэр аудитын тайлан гэдэг бол би жишээлбэл одоо нийгмийн эрүүл мэндийн судлаач, нийгмийн ажлын багш нас би бол хуулийн эдийн засгийн ч юм уу одоо тоон шинжилгээ одоо хол байлаа гэж бодоход аудитын тайлангаас би юуг харж чадахгүй байгаа вэ гэхээр ихэвчлэн одоо энэ хэрэгжүүлсэн засгийн үйл ажиллагаа төсөл чинь яг зорилт бүлгийн ард иргэдийн амьдралд шууд яаж нөлөөлсөн юм бэ гэдэг л мэдээ хармаар байгаа байхгүй. Гэтэл хэдэн үйл ажиллагаа хийсэн, гүйцэтгсэн гэдэг ийм тайлан явахар чинь эн чинь өөрөө тэр тайлангийн чанар болоод ил тод байдлын зарчим гэдэг зүйл тэнд ажиллахгүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм болохоор дандаа л одоо хилцүүлэгдэж байгаа асуудал төр дандаа энийг асуудаг. За дээрэс нь ингээд бас нэг юм анзаарчихсан зүйл болохоор орж ирж байгаа одоо хуулийн төслүүдээр бол засгаар олон нийтээр хилцүүлсэн гэж байгаа. Олон нийт гэдэг ойлголт маань өөрөө манад бас бүрхэг байхгүй. Уул нь community буюу олон нийтэд хин байх ёстой вэ гэхээр тий олон улсад бол тухайн чиглэлийн экспертүүд байх ёстой. Төлөөлөлт төрөөмс байгууллагууд лидер, community лидерүүд байх ёстой. Дээрээс нь яг тэр зорилтод иргэд буюу үр шимийг хүртэж иргэд өөрсдөө байх ёстой. Гэтэл энэ дөрвөн төрлийн хүн ам өөрөө янз бүрийн ажлын цагтаа янз бүрийн accessтэй. Зарим нь бол тэр ухаалаг дэв төхөөрөмжөөр ирсэн материалыг уншиж чадахгүй байх тохиолдол байж болно. Ахмадуудад зориулсан ажлыг магадгүй сонин уншдаг бол сонин зориулаад нийтлэх хэрэгтэй. Энийг хүртээмж гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо зүйлүүдийг бол энэ хууль тогтоомжийн хуулийн руу оруулж иж л энэ байдлыг өөрчлөгдөх юм байна гэж ерөөхдөө хараад байгаа. Жишээлбэл одоо би яг нийгмийн ажлын хуулийн хилцүүлэг дээр ингээд ажиллахад бол би сургууль дээр 6 сургууль дээр улсын хурлын эмэгтэйчүүд бид нар ингээд тойроод ингээд нэг бүрчлэн уул завж байгаа байхгүй. Одоо бид нар дахиад өшөө энэ хилцүүлгийн дуу хоолой энэ хуулийн талаар хүрээгүй байвал бид нар очие гэдэг ингээд явж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр Facebook бол нэг л ганцхан төрлийн л одоо аппликейшн тий. Гэтэл сүүлийн үеийн залуучууд бол одоо Facebook-аас илүү өөр аппликейшнуудаар мэдээлэлүүдээ авч байна. Тэгэхээр залуучуудын эрх ашигтай холбоотой хууль эрх зүйн асуудал хөндөд бид нар яах юм зөвхөн Facebook дээр линк тавьчаад сууж байгаа юм бол хөрөхгүй шүү дээ. Тэгэхээр хэцүү. Тэгэхээр яг энэ хоёр зүйлийг заавал бид нар одоо сайжруулах хэрэгтэй. Энэ дээр заавал одоо саналаа өгч ажиллана гэж бодоод байгаа нь ил тод байдлын хүрээ, зарчим, тайлагналт буюу илрүүлж байгаа одоо тэр түгээж байгаа мэдээллийн хүртээмжийн төрөл дээр ажиллана гэж ингэж бодоод байгаа. Энэ бол айгүй чухал асуудал байгаа. За нөгөө талд болохоор би түрүүний яриан дээр хэлсэн. Ер нь манад бол одоо энэ хамгийн сайн одоо судлаач одоо хамгийн сайн саналыг өгч чадахгүй хүмүүс бол эксперт судлаачд байгаа. Тэр эксперт судлаачид маань өнөөдөр бие даасан байдлаар шийдвэр гаргадаг тийм. Тэднэрлүү хөөрөх арга зам бол Facebook бас биш байгаа байхгүй. Twitter ч биш тийм. Тэгэхээр тэднэрлүү хөрөгдөг зүйлүүдээ арай нэг үе шаттайгаар ингээ хэлцүүлгээ хийдэг. Арай юм зохион байгуулалттай байх хэрэгтэй. Тэрэн дээр магадгүй засгаас юм уу эсвэл одоо нөгөө ажилладаг вебсайтаас ч илүү мэрэгжлэн байж болно. Тэгэхгүй бол ингээд би жишээлбэл Facebook дээр ингээд арт директтэй санал байна уу гэж асуухаар тэд нар юу юм болохгүй байгаа гэдэг мэдчихэж байгаа. Тэгтээ яг яаж тэрийг хуулийн хэлгээд оруулахыг мэдэхгүй байхгүй. Жишээлбэл бид нарыг ч гэсэн ингээд бид нар одоо ингээд их сургууль багшилж байхад хуулийн төсөл санал өгнө үү гэдэг юм хуулийн төсөл ирдэг байхгүй. Бид нар тэр хуулийн үзэл баримтлалыг ойлгоогүй, ирээгүй дутуу ирсэн файл. Хоёрдугаар бид нар хууль жишмжээ хуулийн өгүүлбэр санал өгч чадахгүй шүү дээ. Харин бид нар юу зөв байвал болох гээд байна гэдэг өгүүлбэрийг хэлж чадахгүй. Тэгэхээр иргэдний өгж байгаа тэр өгүүлбэрийг хуулийн төсөл рүү хэллэгрүү нь хөрвүүлэхэд их учир байгаа даа. Энэ хоёрын дунд бас бид нар тодорхой шийдэлтэй ингэж тэр хууль тогтоомж дээр ажиллаж байгаа тэр хүмүүс нь өөрсдөө заавал ажиллах хэрэгтэй юм билээ. Тэгэхгүй бол ингээд одоо ингээд Facebook дээр яг бид нар яг олдож байгаа үнэгүй боломжит хувилбар Facebook гэн тий Facebook дээр мэдээлэл тавьж байгаа. Тэгэхээр ингээд бүр ингээд гайдлайн өгч заавар өгч байгаа хгүй. За та яг аль дүүрэгт хоронд амьдардаг ямар иргэний яг юу болсон чинь яг ямар болсон бэ гэдгийг асуучаад дараа нь тэрийг бид нар хуульчтай хамтарч конверт хийгээд хувиргаад энэ хүний эрх нь ингэсэн байна гэж орчуулж яж буцаад тэрийг одоо байгаа хууль эрх зүйн бичиг баримт руу хөрвүүлээд энэ болохгүй байна гэдэг процесс яваад байгаа байхгүй. Энийг бид нар хүртээмжтэй одоо хүртээмж гэж яриад байгаа. Энэ хоёрын саад бэрхшээл байхгүй бол энэ хүртээмжтэй гэсэн. Тэгэхээр ийм шийдлүүдийг ерөөхдөө одоо юу яаж байгаа ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо өөрийнхөө одоо ажиллаж байгаа бүхэл хэсгүүдэд бас үлгэрлэж оролцоод дээрэс нь бас ингэ саналаа өгнө гэж бодож байгаа. За баярлалаа. За нүүдэл шийдэл нэвтрүүлэг өнөөдөр улсын хурлын гишүүд ба иргэд сэдвийн хүрээнд ярилцж байна. За 20 дугаар хэсэгт бид бүхэн бол энэ ил тод байх, за хүртээмжийн асуудлуудыг нэлээдгүй бас том шийдлүүдийг бас ярилцлаа. За 3 дугаар хэсгээр бид бүхэн бол дугналт буюу асуудал та бүхэн маань шийдэл төвшүүлэх, за мөн одоо хаврын чуулганаар томоохон ямар хуулийн төслүүд хэлэлцэх, ямар одоо чиглэл рүү бас анхааран ажиллах энэ талаар бас ярилцах болно. Ингээд 3 дугаар хэсгээр эргээд уулзцгаая.
Нүүдэл шийдэл нэвтрүүлэгтээ хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. За 3 дугаар хэсэгт дүгнэлт хэсэг та бүгдээсээ шийдлийг асуун. За 3 бас судлаач хуульчдаасаа ерөнхий багтсан нэг асуултыг асууя гэж бодож байна. За сая бас Улсын хурлын гишүүд ч гэсэн за судлаач нарын энэ санал зөвлөмжийг авах ёстой. Гаргасан дүн шинжилгээг бас харах ёстой байна гэдэг оролцооны асуудлыг ярьлаа. Тэгэхээр та бүгдийн яг энэ зөвлөмж за судалгааг ер нь хэр хүлээж авдгийг. За мөн одоо саяны яригдсан энэ хууль тогтоох одоо бас үйл ажиллагаанд та бүгд бас тулгамдсан асуудал дээр хэлэх шийдэл юу байна вэ? За хөндлөнгийн судлаачдын байгууллагын гаргасан судалгааны дүгнэлтүүдийг бол Улсын хурлын гишүүд маань мэдээж хүлээж авна, мэдээж нааштаар хүлээж авна. Тодорхой өөрсдийнхөө бодлого боловсруулах юмд ашиглаж явж байгаа. Тэрийг бол бид бүхэн мэдж байгаа. За яг одоо сая ярьсантай хүний эрхтэй холбоотой асуудал дээр иймэрхүү асуудлууд гараад байна. Энийг одоо хууль тогтоогч нар маань яг хуулиа тогтоохдоо яг ямар гарч шийдэлтэй байх вэ гэхэлэр тухайн судалгаанд энэ хянж байгаа Улсын хурлын хамгийн газар тодорхой хяналтуудыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Ядаж энэ агуулгын дотор нь яг хүний эрхийн зөрчил хийгдсэн байна уу, ийгдэг өгнө гэдэг хууль тогтоомжийн тухай хууль дээр тавигдсан ерөнхий шаардлагуудыг Улсын хурлын хамгийн газар маань тухайн хууль тогтоомжийн төслийг хүлээж авахдаа хяналтаа сайжруулад хяналтаа сайжруулсныхаа үндсэн дээр тухайн гишүүд одоо Улсын хурлын гишүүдтэйгээ ханх мэдээлэл нь илүү сайжрах гэсэн хяналтан сайжирсныхаа дагуу мэдээлэл нь илүү сайжрах учраас хүний эрхийн тодорхой зөрчлүүдийг бол хязгаарлах боломжтой л гэж харж байгаа. За баярлалаа. За таны хувьд. За яг 3 санал одоо зөвлөмж байгаа судалгааны үр дүнд маань гарсан. За эхнийх нь болохоор яг энэ нөгөө хууль тогтоох ажиллагаа бас тодорхой үе шаттай байдаг өмнө хэлсэнчлэн хууль тогтоох ажиллагааны нөгөө хууль ер нь хэрэгжих тэгээ сайн үйл батлагдахад яг салшгүй нэг хэсэг нь бол институтууд байгаа. Өөрөөр хэлбэл хуулийг одоо боловсруулах шатнд бол хууль зүйн асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгууллага буюу хууль зүйн яам. За түнчлэн засгийн газрын хуралдаан гэсэн 2 ийм субъект бол хяналт тавьж идэг хуулийн төслийн чанар олон нийтийн хилцүүлэг ил тод байдлын асуудал дээр. За хуулийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлэх шатнд бол улсын хурлын хамгийн газар хяналт тавьж идэг. Гэвч харамсалтай нь бидний судалгааны үр дүнгээс бол энэ хуулийн хэрэгжилт хангалтгүй гэж хараад байгаа. Тэгэхээр энэ институтуудын хяналт маш сул байгаа. Тэгэхээр цаашид энэ хуулийн хэрэгжилтэд хяналт тавих институтуудын хяналтыг бэхжүүлэх замаар энэ олон нийтийн оролцоо ил тод байдал нэмэгдэх юм байна гэдэг үр дүн гарсан. Гэвч одоо одоогийн хууль тогтоомжийн тухай хуулийн тэр өргөн мэдүүлэгдсэн байгаа төсөл дээр институцийн хяналттай холбоотой бол зохицуул тутмаг байгаа. Тэгэхээр энэ дээр бол цаашид анхаарах шаардлагатай гэж харсан. За дараагийн нэг асуудал нь бол хууль тогтоомжийг одоо боловсронгуй болох үндсэн чиглэл гээд бодлогын баримтчиг байдаг. За энэ баримтчиг бол засгийн газрын тухайд нэг парламентын бүтэн 4 жилийн хугацаанд одоо улсын хурлд өргөн мэдүүлэх нийт хууль тогтоомжийн жагсаалтаа тусгадаг. За бид нэр бол өнгөрсөн 4 жилийн одоо жагсаалтыг мониторинг хийж үзлээ. За энэ жагсаалтад бол 158 хуулийн төслийг засгийн газар улсын хурлд өргөн мэдүүлэнгээ тусгасан байсан. За энэ 158 хуулийн төслөөс ердөө 30% нь батлагдсан байна. Өөрөөр хэлбэл засгийн газар маань хуулиа төлөвлөхдөө оновчгүй төлөвлөдөг. Эсвэргээрээ нөгөө үндсэн чиглэл дотор тусгагдаагүй хууль тогтоомжийг маш ихээр улсын хурлд өргөн мэдүүлж баталсан байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ үндсэн чиглэлийг засгийн газрын зүгээс оновчтой төлөвлөх ийм шаардлага байгаа. Тэгээд шинэ парламенттай холбоотой хэд хэдэн ажиглалт байгаа. Одоо шинэ парламент маань олон гишүүнтэй бодлоо хууль одоо илүү ил тод нээлттэй байдлыг хангана гэж байгаа боловч бодит байдал дээр зөрүүтэй зүйлсүүд ажиглагдаж байна. Тодорхойлбол одоо хилцэг асуудлын тов дараалал гэдээ баримтч өгöd. За тодорхойлбол одоо энэ хаврын чуулганаар хилцэг асуудлын тов дараалал сая 1 сард батлагдсан. Энэ тов дараалал дээр хаврын чуулганы ажлын 75 өдөр хэдэн үйл тогтоомжийг хилцэх юм бэ гэдгийг чагсаадаг. Энэ тов дараалал ямар ач холбогдолтой вэ гэхээр иргэд олон нийтийн хувьд за энэ хавар улсын хурл ийм хуулийн төслүүд хилцэх юм байна. Үүн дээр одоо ийм санал байр суурьтай одоо хууль санаачлагчид хургуулъя гэж төлөвлөө сууж идэг. Гэтэл харамсалтай нь энэ хаврын хилцэг асуудлын тов дараалал дээр ердөө 6 хуулийн төсөл тусгагдсан байна. Энэ 6 нь болохоор төсвийн хүрээний мэдээлэл засгийн газрын стратеги гэх мэтчлэн зайлшгүй батлах шаардлагатай батлах нь тодорхой хуулиуд байна. Гэтэл эдгээрээс өөр ямар хуулиуд улсын хурлаар орох юм бэ гэдэг нь ингээд тодорхойгүй. Мэдээж хэрэг улсын хурл ажлын 75 хоног 6 хууль хилцээ дуусгах нь тодорхой. Гэтэл ингээд ил тод байдлыг нь хүлээлтээс ингээд зөрөөд эсвэргээр ил тод бус байдал ингээд энэ шинэ парламент дээр ажиглагдаад эхэллээ. Тийм учраас олон нийтийн зүгээс энэ хавар ямар хууль орохыг мэдэхгүй. Тэгээ магадгүй одоо хуулиудыг ингээ нийт аралтайгаар дахиад хилцээд батлах вэ гэсэн ийм хүртэл айдас байна. Тэгэхээр энэ ил тод байдлын асуудлыг цаашид улам харж үзээсэй. Нийт ялангуяа нөгөө саяны дурдсан үнчин чиглэл дээр бол одоо 24-28 оны хооронд бол 147 хууль батлан засгийн газар улсын хурлд өргөн мэдүүлэнгээ тусгацсан. За зарим хуулиуд нь бол одоо энэ хавраас эхлээд ингээд өргөн мэдүүлэгдэх ёстой. Жишээлбэл төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга. Тэгэхэд энэ хууль маань засгийн газар өргөн мэдүүлэх ёстой гэдэг үндсэн чиглэлээр бичсэн. Эсвэргээр хилцэг асуудлын тов дараалал буюу жижиг төлөвлөгөөг харахаар нөгөө хууль маань байхгүй. Тэгэхээр урт хугацааны төлөвлөгөө жижиг одоо
Богино хугацааны. Тий, богино хугацааны чуулган тутмын төлөвлөлт хоёр огт уялдахгүй байгаад байгаа. Зохион байгуулалтын асуудал бас байх Тий. шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо маш ноцтой асуудал мөн. Тэгэхээр энийг бас анхаарч үзээсэй гэж хүсэж байгаа. За, гурав дахь хамгийн том зүйл нь болохоор төсөвтэй холбоотой асуудал байна. Энэ ямар асуудал вэ гэхээр хууль санаа одоо улсын хурлын гишүүдийн хувьд бол өнгөрсөн 4 жилийн хувьд хууль тогтоомжийн тухай хуулийг хамгийн муу хэрэгжүүлсэн субъект байна. Засгийн газар ерөнхийлөгчтэй харьцуулахад улсын хурлын гишүүн хуулийн төсөл бага санал авсан байна. Ил тод болгоогүй байна. Гэтэл бидний хүлээлтээр бол улсын хурл бол одоо хууль тогтоох мэрэгсэн субъект. Гэтэл хууль тогтоомжийн хуулийг хамгийн их зөрчиж байгаа ийм нөхцөл байдал ажиглагдаж байна. Тэгэхээр онлын хувьд бол хууль санаачлагч маань одоо ямар нэгэн засгийн газрын үйл ажиллагааг хэрэгжүүлэх биш, өөрийнхөө байгаа нөөц боломжоо тэр хууль тогтоох ажилдаа илүү зарцуулаасай. Хуулийн төслөө илүү судалгаа одоо тайлан мэдээлэлтэй боловсруулдаг болоосоо гэж энэ парламентаас бид нэр хүсэж байгаа. Тэгээ өнгөрсөн 4 жилийн юг харахад бол нийт боловсруулсан хуулийн төслөг ерөөсө 36% баталсан байлээ. Үлдсэн одоо 64% орчим хувийг бол ерөөсө баталж чадаагүй гэсэн үг тэр парламент. Тэгээд яагаад баталж чадаагүй юм бэ гэж харахаар зарим хуулийн төсөл бол үнэхээр амжаагүй байна. Засгийн газрын одоо жишээ нь жолоозын хариуцлагын даатгалын тухай хуульч гэдэг юм уу ингээд үнэхээр амжаагүй энэ төслүүд одоо улирч орж ирэх гэж байгаа. Гэтэл эсэргээрээ зарим төслүүд бол анханасаа боловсруулагдах шаардлага байгаагүй төслүүд байгаад байгаа. Төлөвлөсөн гэхдээ. Тий, хууль санаачлагч маань өөрөө өргөн мэдүүлсэн ирнэ буцаагаад авцсан. Эсвэл тэр хуульд огт одоо цаашид батлагдах одоо ирээдүй баг гэдгийг мэдсээр байж иж одоо сонгогчдоо би хууль санаачилсан шүү гэдгийг хэлэх зорилгоор хэрэггүй хуулиудыг санаачилдаг. Тэгээ бодит байдал дээр энэний цаана юу яригдах вэ гэхээр улсын төсвийн асуудал яригдана. Хууль тогтоох ажиллагааны төсөв хэмнэлттэй аль болох одоо оновчтой байх хэрэгтэй. Гэтэл ингээд төсвийг өргөө зардал болгож байгаа тохиолдол байгаад байгаа. Тэгэхээр энэ мэдсэн асуудлууд дээр тий анхаараасай гэж ер нь судлаачдын зүгээс хүсэж байгаа. За баярлалаа. За бэлгүүн судлаачийн хувьд. За би санаа давхардуулахгүйгээр нэг хоёрхан дүгнэлт зөвлөмжийг та бүхэндээ хуваалцъя гэж бодож байна. Нөгөө нэгний яралтай горимтойгоо холбоотойгоор их цаг үе бол их онцлог байгаа. Бид нар одоо 126 гишүүнтэй парламент маань шин дэгийн тухай хуулийг мөрдөж байгаа. Энэ дэгийн хуулийг өмнөх парламентад баталсан. За нэг яралтай дээр өмнөх парламент маань энэ асуудлыг шийдвэрлэхэд нэг алхам гаргасан. Тэр нь юу гэхээр өмнө нь нэг яралтайгээ засгийн газар өргөн мэдүүлж байгаа хуулийн төслийг улсын хурлын дарга захирамж гаргаа шууд хилцдэг байсан бол одоо 126 гишүүн маань хилцээд олонхын саналаар энэ хуулийн төслийг хилцэхгүй юу гэдгийг шийддэг болж байгаа. Энэ давуу тал. 126 гишүүн маань энэ хуулийн төслийг хилцэхтэй холбоотойгоор би бол нэг богино нулан цаашдын одоо дунд хугацаанд гэдэг юм уу одоо санал байгаа юм л та. Үнэхээр одоо богино хугацаанд яаралтай ороод ирж байгаа хуулиуд дээр үнэхээр үндэсний эдийн засгийн аюулгүй байдалтай холбоотой нүггүй юу гэдгийг сайн одоо нэгтэлж үздэг байгаасаа гэж ингэж хүлээлт байж байгаа. Тухайлбал өмнөх одоо судалгааны дүнгээс харахад эдийн засгтай холбогдлого. Гэхдээ хүний эрх хэмжээлийг хөндөж байгаа хуулийн төслүүд байгаа байхгүй одоо төвчрлийн хууль дээр чинь энэ нэг яралтайгаар ороод батлагдчихсан байж байгаа шүү дээ. Тендерийн хууль дээр бид нар зарим тендерийн үе шатыг алгасаад хялбарчлах зорилготой юм заалт орж ирээ тэрний их хурлын чуулган дээр одоо унжижсэн байх жишээтэй тийм ийм зүйлс байна уу гэдгийг бас нэг нэгтэлж үзэж байгаарэ гэдгийг зүйлийг үсгэж гэж байна. За хоёрдугаарт энэ ер нь хүлдээ нэг яралтай биш бус хууль дээр ч гэсэн дагаж орж байгаа хуулиуд дээр бид нар бас дагаж орж байгаа хууль маань үндсэн одоо нөө бие даасан хуулийн төсөл тэрийг хэрэгжүүлэхтэй холбоотой заалтууд байх хэрэгтэй байтал огт өөр заримдаа бүр шинэ хуулийн төсөл ингээ гаргаж байгаа тохиолдлууд гараад байгаа. Энийг бас нэгтэлж үзэж байгаа ч гэдэг ийм саналыг бас гаргаж байгаа. А ер нь зүгээр цаашдаа олон улсад бид нар зөвлөж байгаа зүйлс юу байна вэ гэхээр ер нь нэг яралтай орж ирж байгаа хууль тухайн нэг яралтай асуудлаа хэлэлцэл зогсох хэрэгтэй. Тэрнээс цааш үргэлжилж одоо нийгмийн харилцааг тогтвортой зохицуулах гэж байгаа бол олон нийтийн хилцүүлгээ хийгээд орж ирээрэ гэдэг нэг зөвлөлт. Тэгэхээр энэ нэг яралтайгаар орж ирж байгаа хуулиуд болж игэл энэ асуудлынхаа хүрээнд тодорхой хугацаанд хэрэгжээд өөрөө дуустдаг байх. Эсвэл бол парламент өөрөө энэ хууль маань батлагдчихлаа 6 сар болчлоо гэдэг юм уу те энэ хугацааны дараа энэ хууль маань ямар үр дагавар үүсгэж вэ гэдгийг парламент өөрөө хяналт шалгалтайгаа чи хүргэөрөнд хяндаг нэг юм тогтолцоо бас шинээр гаргаж ирүүлэх зүйтэй гэж зөвлөд байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хууль маань хинт хэрхэн яаж үйлчлвэ? Ямар төсвийн хөрөнгө мөнгийг зарцуулж байгаа энэ хууль дээр гэдэг. Энэ тийм бол бид нар хяналт шалгалттай явдаг болчихж байгаа. Ийм одоо зүйлс дээр бол бас санал зөвлөмж байна. За баярлалаа. За гурван судлаачийн бас санал зөвлөмжүүдийг нэлээдгүй сонслоо. За одоо уянгаа гишүүнээс эхлээд за та хоёр маань бас товч хариулж өгөхийг бас хүсье. За хаврын чуулганаар за шинэ үеийн парламент 2 цэгтийг буюу 3 төгөлдрөшлийг хэрхэн бас хэрэгжүүлэн ажиллах гэж байна. За ер нь бас ямар томоохон хуулийн төслүүд өргөн баригдах гэж байна. Энэ талаар бас та хоёр маань багцлсан нэг асуултанд хариулахыг уянгаа гишүүнээс. За энэ хаврын чуулганаар ашигт малтамлын тухай хуулийн шинжилсэн найруулга өргөн баригдана гэсэн хүлээлттэй байна.
Зүйлдэр эрт соёлын яамн дээр өмнөх жилүүдэд ажиллаж байхдаа боловсруулсан төсөл бол байдаг. Тэгээ тэр маань бас одоо сонсохнээ бас тодорхой хэмжээнд өөрчлөгдөх магадлалтай байна. Гэхдээ сайн өөрийнхөө үзэж байгаа судлаач нартайгаа ярьж агаад одоо дэвшүүлж байгаа саналуудаа авч гарахын төлөө тэр мэдээллүүдийг зөвхөх төвшөнд нь хүрэхийн төлөө бол ашигт малтамлын тухай хууль дээр ажиллана. За би өөрөө бол яг байгалийн ухааны салбарын бас судлаач хүн. Тэгээд усны тухай хууль дээр бол ажиллаж байна. Тэгэхээр одоо гурван төгөлдрөлтөйгөө холбоод ярих юм бол ундны цэвэр усаар одоо хангагдах эрх бол бид бүгдийн одоо эрх юм. За энийг хэрэгжүүлэх ёстой үндсэн хууль нь бол усны тухай хууль байна. Тэгээ усны тухай хууль маань хэрэгжээд 13 жил болж байгаа. Харамсалтай нь яг ундны цэвэр усыг ирж хайж олох чанарыг нь судлах хөрөнгө оруулалт санхүүжилтийн талаар ямар ч харилцаа тэнд байхгүй. Тэгэхээр одоо Монгол Улсын нутаг дэвсгэрийг 100% гэж үзэх юм бол газрын доорх усны судалгаа жишээ нь 17% хүрэхгүй. Тэгтэл яг тэнд нь зарцуулах ёстой санхүүжилт нь жил болгон ямар нэгэн индексээр орж явах ёстой юм уу? Тэгээ тэр мэдээллүүдийг одоо тэр бүх судалгаануудыгаа оруулаад усны тухай хуулиа сайжруулах дээр бол ажиллаж байгаа. Тэр өнөөдөр бол яг энэ нэвтрүүлгийн хүрээнд 3 судлаачдтай нэлээд тийм суурь мэдээлэлтэй хуульчдтай уулзж байгаад бол маш их баяртай байгаагийн нэг зүйл нь одоо 3 төгөлдрөшлийн тэр хүний эрх, тэр хүн төвтэй байлгах ундны устай холбоотой хилцүүлгүүдээ сайн хиндэ гэж бодож байна. Тэгээ одоогоор бол яг үзэл баримтлал дээр улсын хурлын гишүүний хувьар яг хууль өрхөн барихад үзэл баримтлал өөрөө батлах хэвээр. Тэгэхээр тэрэн дээрээ бол сууж байгаа. Тэгээ ажлын хэсгийг бол ахалж байгаа байхгүй. Тэгээд ундны усны ер нь эрх Монгол улсад иргэдэд ер нь хэр одоо яг хангагдаж байна уу гэдэг дээр сая өнгөрсөн намрын чуулган дээр ажилласныхаа дагуу усны тухай хуулийг бол ингээд өргөн барина. Тэгээ энэ дээр бас өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж байгаа иргэд холбогдоод саналуудаа сайн өгөөрэй гэж бол хүсэж байна. За, Саранчлан гүшүүн. Миний хувьд яг хахалж байгаа хоёр ажлын хэсэг байгаа. За нэг нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хэрэгжилтийг одоо Монгол Улсын нөхцөл байдал дээр ямар байгааг судлаад шаардлагатай бол хуулийн төсөл боловсруулах үнэлэлт өгөх одоо ийм ажлын хэсгийг ахалж байгаа. Энэ ажлынхаа хүрээнд гарсан зөвлөмж дүгнэлтийг улсын хурлд танилцуулах ийм ажилдаа байгаа. Нөгөөх нь бол ялгуурлан гадуурхлын эсрэг одоо авах арга хэмжээний талаар судалгаа хийж шаардлагатай бол хуулийн төсөл боловсруулах ийм ажлын хэсгийг ахалж байгаа. Яг гишүүнээр бол босод одоо 11 ажлын хэсэгт гишүүнээр ингээд ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр өөрийн ахалж байгаа болоод одоо гишүүнээр ажлын хэсгийн гишүүнээр ажиллаж байгаа бүхэл одоо салбар ажлын хэсгүүдтэй одоо өөрийн бариад байгаа тэр ил тод байдал хүртээмжийн зарчимтай холбоотой саналууд нөгөө талаасаа яг нийгмийн эрүүл мэндийн одоо судлаач учраас нийгмийн эрүүл мэндийн асуудал руу чиглэсэн ялангуяа хүүхдийн сурах эрүүл орчинтой холбоотой саналууд дээр бас нэлээд төлхөө ажиллана. Жишээлх юм бол одоо боловсролын салбарт хоол үйлдвэрлэл үйлчлэгийн тухай хууль энэ хавар яригдахад би тэн дээр ялангуяа хүнсний эрүүл ахуйн хүнсний цагаан толгой асуудлыг ярихаар ингээд зэгж байгаа, бэлтэж байгаа гэх мэтчлэн асуудлууд байгаа. Нийгмийн ажлын тухай хууль болон ялгуурлан гадуурхлын эсрэг хуулийн яг үзэл баримтлалыг нь өөрөө гаргадан бичиж ажиллаад хуулийн санаачлах болон хэрэгжүүлэх ажлыг бусад эмэгтэй гишүүдийн хамтаар бас өргөн барихаар зэгж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө манай одоо нийгмийн салбарын, нийгмийн эрүүл мэндийн салбарын хүмүүсийн зүгээс шийдэгдээгүй саяны хэлсэнчлэн хүний эрхийн зөрчилтэй олон асуудал байгаа учраас ерөөсөө орохгүй одоо асуудал жаалах тэгээд оролцож саналаа өгөхгүй бол болохгүй асуудал бас их байгаад байна л да тийм. За баярлалаа. За өнөөдөр нүүдэл шийдэл нэвтрүүлэг маань улсын хурлын гишүүд ба иргэд сэдвийн хүрээнд ярилцлаа. За бас иргэд маань 3 төгөлдрөшил буюу одоо 24-28 оны парламент хэрхэн яаж ажиллах талаарх мэдээлэл авлаа. Мөн судлаачдынхаа санал зөвлөмжүүдтэй танилцлаа. Эх 7 хоногийн нүүдэл шийдэл дугаараар уулзлаа. Түр баяртай.